Oh shit. Here we go again. Хичээл хийх бол зайлшгүй төлөв байгаа. Тэгэхээр шүү дээ тэрнээс гадна тэгээ онц тодорхойлтой төлөв байхгүй. Тэгтээ яг одоо миний нэг өдрийн амьдрал яаж өрнөдгийг авахтач харъя. Сайхнаас би нэг чаленж эхэлсэн. Өдөр болон 200 санаа 30 хоногийн турш. Амархан бол биш. Жохон бас нэлээ чаленж болж чадчихаа. Тэгээ 100 санаах бол айгүй боломж юм байсан. Өдөртөө нэг хэдэн минут зарцуулаад 100 санаа авах боломжтой байсан. 200 санаах бол 100 санаахаас бол шал өөр. Ялч бүр ингээ хамаагүй маш хах болж илээ. Гэтэе бас гайгүй бас нэг хөдөлгөөнгүй байдгүй биш. Ойр ойрхон хөдөлгөөнтэй байдаг болохоор бас гайгүй санаагаа ба. Тэр бас адилхан түрүүжлийн 10 сард юм байна. Би өглөө болохон 4 цагт босч гүүх чаленж шийдсэн. Тэгээд зориглон нь болохоор ингээд нойроо дийлэх. Тэгээд 30 хоногоо хүргэж чадаагүй 23 хоног хүрээд зогссон байдгийн. Гэтэ энэ удаа дээр бол 30 хоногийн турш өдрөөлөн 200 санаах дээр яаж игээд гацхгүй зогсоохгүй гэж бодож байгаа. Тэгэхээр үнэхээр гацаж зогсохгүй хийгээд хийчихээр бас влог болгож оруулах байх. Гэхдээ яг мэдгүүлэх хэрэгтэй. Тэгэд одоо 200% нь алаа.
50-аас эхлээл, 140-оос эхлээл хөлс бол гарч эхлээл. Тэгээ сүүл рүүгээ бүр шалан дээр туслаа. Гавсанд орж гарч ирчээд гарч дэлгүүр орно. Тэгээд одоо ортош яваад жоохон хоол нэмтрэл. Baby, it was beautiful. Over me, can't hit and go. Everyone is acting dumb. Bitches, in here, sick, yeah. Open that a heart, I'll take shit. Бас айлд яаж хос ирэх вэ? Бас тав орж ирнэ. Тав орж ахчихсан. Хамаар байна. Өгдөдөө махвалсан амар идэж байна. Чи зөв сүлд авахтай хэдэг явсан? 10. Тэ 10 жил махаа тэгээд сар л болчих юм уу? 15-6 жил махаар нэг 2 сар. 2 сар болов уу шүү дээ. Хойс болох байлээ. Бас 2 сар болчихлоо шүү дээ. Хэшт. Би Монгол юммар л. Кэчүү. Кэч бохоо. Кэч. З.
За мана юм уух юм чиг. Овсийч өгч чадаа шамт. Яам дээр шүү. Тон сая сая яг та төлчлээ шүү. Төлөө яваа. Төлөө төгөл босчгаа л. Юу айцгаад? Завгүй яваа л энэ. Яг хойлоо нэг юу нэг юу ганц хийж хэсэв. Би бичлгүй. Солонгос хэлний. Хэр тийм ээ. Тэрийг нэг 7 хоногт яаж нэг хийчихээд гэдэггүй. Сайн байцгаана уу? Тамарч уу? Аа, хоёр турхан. Тамарх байна. За за, таван орч махавлаа. Чоботро. Ичиний төлөө бүхдээ зориус димэт хөө. Жарах димэт минь зүлистэй батуу. Тинхэн хайрыг үзэн. I never found. Бигээ хайрыг хайрыг би бүрөөдө. Кичээ хайрыг чи That's a fuck, dude. Later. За тэгээд нэг амар сүртэй 15k special гэж нэр өгсөн нь тэгээд амар сүртэй special юм байхгүй. Warriors 30 болж байна. Одоо өрч өвтэй. Эний өдөр өнгөрдөг шигээрэл өнгөрлөө. Өнгөрдөртэй байсан гоо яагаад бол өдөржингөө бичлэг хийгээд байсан болохоор сонирхолтой байлаа. Өдөр айгүй хурдан өнгөрлөө. Ойрд бол ё Peaky Blinders-ыг бол үзсэн. Тэр бол дээ янзын кино лээ. Цуврал лээ. Яг нэг гоё Монгол кино үзмээр санагдахаараа 37 дугаар тооч гээг үзнэ. 37 дугаар тооч гэсэн маргаангүй гоё кино юм шиг байна. Тэгэл Монгол та яриад юм болсон юм чи. Тэг яг тэгжээд нэг яг уусаа цуврал уурал юм чи. Тэгэд яг гоё цаг гаргаж байгаа юм зү. Бата зүр хэсэг компьютер дээр суугаа. Өнөөдөр авсан бичлэг өнөөдөө комрууга авах болвол суулаад янзалж эхэлж мэхэлж л үгүйс амжихгүй хаа. Өөр чи юу юм бэ? Аа тэгэл одоо л ямар ч хичээл бичэл хийх юм болов. Яг удахгүй карантин мандын дуусахаар студ нэгтэн. Студ нэгтгэхээр яг би гоё сонирхолтой сонирхолтой контент хийж болж байгаа тэгээд бас подкаст амар таалагдчихад хүмүүстэй уулзах подкаст хийх сонирхол хүсэл байгаа. Тэгээ студ нэгтгэхгүй ч гэсэн бас тавсраар нэг нэг яг энэ шиг нэг бичлэгүүд болно яг хаяа хийгдэв. Аст.